За сайн байцгаана уу? Та бүхэнд өнөөдөр мэнд хүргэе. Хүн бүр ажлаа өдрө болгон төлөвлөх шаардлага хэрэгцээ гарч байдаг. Тэгвэл энэ удаад компьютерын хувьд илгэцсэн дээр календарь ашиглан хэрхэн ажлаа төлөвлөх талаар бяцхан аргыг та бүхэндээ зааж өгье. За бүгдээрээ програмаа хэрхэн татаж авч суулгах талаар үздэсгээе. Ингийн тулд Google дээрээс та бүхэн desktop календарь гэж бичээд хайхад эндээс хамгийн ихний илэрц болох desktopcalc.com гэсэн сайт руу ороод за эндээс download гэдэг датад авна. За мөн та бүхэн гар утсан дээрээ энэхүү программыг давхар татаж суулгах боломжтой. За ингээд программаа бүгдээр ажиллуулцгаая. Install гэдэг дараад. За ингээд таны дэлгэсэн дээр desktop calendar гэсэн программаа суусан байх болно. Таны дэлгэсэн дээр ийм календар үүссэн байх болно. За энэ календар нь бусад календаруудаас ямар онцлогтой юм гэхэлэр таны компьютер асаж унтарсан ч гэсэн энэ календар чинь дэлгэсэн дээр байнгын харагдаж байх болно. За мөн та энэний наан янз бүрийн одоо юм хийсэн ч гэсэн тань цаад болохгүйгээр нэгсэндөө дэлгэцийн зураг хэлбэртэйгээр байршиж байгаа. Өдөр дээрээ маузараа хоёр тавшаад дээр нь ажлынхаа төлөвлөгөөг бичиж болно. Жишээ нь. За энэ бол ингээд өнөөдөр би 3 ажил төлөвлөлчлөө. Нэг өдөр жишээ нь нэг ажил төлөвлөе гэвэл за гих мэтчлэн ажлуудаа төлөвлөж болохоор байна. За 17-нд гэвэл дээр нь хоёр тавшаад За гих мэт ажлаа төлнө. За энэ дээр бас нэг онцлог нь тухайн өдрөө бусад өдрөөс нь ялгаж харахын тулд та энэ dot-ly icon дээр дараад эндээс өнгө өгж болно. За гих мэтчлээ. За ингээд ажлаа төлөвлөд байх боломжтой. Ажлынхаа төлөвлөгөөг сараар нь хевлэж авъя гэвэл дээр энэ доош сүм дээр дараад print тавчийг дарснаар та тухайн ажлаа сараар нь хевлэн авах боломжтой байгаа. За мөн урагшаа хаашаа гүйлгэхийн сум дээр 10 сар 11 сар, 12 сар, 1 сар гих мэтчлэн сар өдрүүдэд хянах боломжтой. За энэ нэг үүлний зургийн дээр дарах юм бол та хэрвээ гар утсан дээр desktop calendar гэсэн программыг суулгах юм бол та энэ үүлний зургийн дээр дараад өөрийнхөө аккаунтараа бүртгүүлсэн тохиолдолд гар утсан дээр төлөвлөсөн ажил маань компьютерийн одоо дэлгэцэн дээр давхар харагдана. А эсвэл компьютерийнхөө дэлгэцэн дээр төлөвлөсөн ажил маань гар утсны application дээр давхар харагдах боломжтой байгаа. За ингээд анхаарал тавьсан та бүхэнд баярлалаа.